За улсын хурлын 57-р тавирагт бие даан нэр дэвшигч Тамигдийн Дорчханд аслагдсан гэр хороолол болох Яармгийн иргэдтэй уулзаж тулгымцсан асуудал гарч шийдэн талаар ярилцжээ. Улсын хурлын сонгуулийн 57-р тойргоос бие даан нэр дэвшигч Тогмодын Дорчханд энэ үеэр иргэдэд нэн тэргүүнд шаарлагдах хөдөлмөр эрхлэлтийн асуудал арга өөрийн мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Энэхүү тойрогт хаан улдуургийн Яармгийн гэр хороолол Вева Сити шинэ өргөө хороолол болон нүхтийн орон сууц орж байгаамаа. Яармгийн иргэдэд тулгамддаг асуудал бол өмчийн газар тогтвортой ажлын байр гэдгийг оршин суугчид энэ үеэр онцлсан юм а. Үүнийг шийдэх гарцын талаар ийхүү ярьж байна. Би ийм ажлын байр бий болгоно. Би таны одоо хашаагийн чинь хатгаж өгнө. Газар өгнө, байшин байрна гэж ингэж хутлаа амлаа болимоор байгаа. Хутлаа амлаад тахлаар иргэдийн маань итгэл алдраад байна. Монгол улсын онцлог гэдэг бол бид бол жижиг орон. Хоёр том гүрний оронд байдаг. Дэлхийн одоо хамгийн том эдийн засгийн орон өмнө төрш маань. Дэлхийн геополитикийн хамгийн том хүчтэй орон хойд төрш маань. Ийм үед бид төр нь хүчтэй байх хэрэгтэй. Хүчтэй байхын тулд одоо саналаа өгж байгаа иргэдийн оролцоо маш чухал, иргэдийн итгэл маш чухал юм а. Ингэж бид төр маань хүчтэй, төрд ажиллаж байгаа хүмүүсийн чадварлаг сэтгэлтэй ингэж одоо тэнцвэрийг бид их сайн барих ёстой юм а. Тэрээр эдийн засагч мэрэгжилтэй түншлэн гадны улс оронд олон жил ажилласан туршлагаа ашиглан ажлын байрыг бий болгох боломжтойг онцлсан юм а. Гол нь эдийн засаг хямарсан энэ үед Монгол улсыг өрийн дарамтаас чөлөөлөх бодлогыг баримтлах хэрэгтэй гэж үзлээ. Ийхүү иргэдийг ажлын байртай эдийн засгийн доктортой засаглалыг тогтоохын тулд зөв хүнээ сонгох ёстойг хэлж байсан юм а. За миний хувьд бол ямар нэгэн хамлалт бол өгч чадахгүй. Чад зүйлээ бол харин хий, чадахгүй зүйлээ бол амлахгүй. Хэрвээ хариуцлага алдаад их хурлд орлоо гэд ямар нэгэн байдлаар ажиллаа чадахгүй юм бол саналаараа татагддаг бай. Чаддаг хүн нь бол гардаг бай. Үр дүн хамаа байхгүйгээр хэн нэгэн гарлаа гэхэд ус орныхоо төлөө ажиллаа хийдэг байх нь зүйтэй. Тэрийг бол дэмжээ. Харин чадахгүй байх юм бол тэр хүнийг бол буцаагаж татаа чаддаг хүнийг оруулдаг байя гэсэн ийм ёсыг бид усын хурлд оруулъя гэсэн юм бодолтой маш олон одоо бид тааж байгаа хүмүүсийн төлөөлөл байгаа юм аа. Улсын хурлын 57-р тойрогт нам эвсэл бидагч гээд 8 хүн нэр дэвшиж байгаа. Бидаа нэр дэвшигч Тогмодын Дорчхандын зүгээс дээрх эрхмүүдээс улс төрчийн тулхтай шудраг ёс зүйтэй өрсөлдөхийг хүсэж байла. Учир нь нэгнийхэн сурталчилгааны самбарыг зориудаар эвдэх нь шудраг өрсөлдөөн биш гэдгийг онцлсан юм аа.